Монгол улсын засгийн газар гадаад худалдаа экспортыг нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтыг урамшуулах, эрхцээ болоод бүтцийн таатай орчин бүрдүүлэх чиглэлд онцгой анхаарч ажиллаж байна. Монгол улс гадаад зах зээлийг тэлэх, худалдааг хөнгөвчлөх бодлогын хүрээнд Европын холбооны хөнгөлөлтийн ерөнхий системд 2005 онд эдийн засгийн түншлэлийн тухай Монгол улс Япон улс хоорондын хэлцээрт 2016 онд Аз номхон далайн худалдааны хэлцээрт 2019 онд Дэлхийн худалдааны байгууллагын худалдаа хөнгөвчлөх хэлцээрт 2017 онд тус тус нэгдэж орсон. Евразийн эдийн засгийн холбоо бүгд найрамдах хятад улс, бүгд найрамдах солонгос улстай чөлөөт худалдааны хэлцээр байгуулах боломжийн талаар урьдчилан тандалт судалгааг эхлүүлээд байна. Гадаад зах зээл дээр бий болгож буй энэхүү таатай нөхцөлийг бүрэн ашиглах үүднээс Монгол улс экспортын чадвараа нэмэгдүүлэх шаардлагатай. Энэ зорилгоор олон улсын худалдааны төвтэй хамтран Монгол улсын худалдаа хөрөнгө оруулалтын замын зураглалыг 2019 онд боловсруулж экспорт хөрөнгө оруулалтыг хөвхүүлэн дэмжих бодит нөөц болцоо бүхий тэргүүлэх 8 салбарыг тодорхойлсон.